Сая бид нар балгас орсон байхгүй юу? Төмөр замын хажуу талд байдаг. Юу гэдэг балгас билээ? Эмээ балгас. Тийш орсон байхгүй юу? Тэгээд бичлэг хийсэн юм. Ер нь гэрэл зүгээр дэмий гэрэл асааснаас зүгээр яг камера асаагаад яг камерныхаа гэрлээр бичлэг хийчихээд явсан байхгүй юу? Тэгээд яг эдгээр зүйлүүд бүр аймшигтай үзэгдсэн байна. Тэгээд та нар ч гэсэн аймар олж харвал хэлээрэй. Яг дуу сонсогдож эхэлснээс зураг хүртэл яг бүгдийг нь оруулчихъя. Үзэцгээе. Орилоод үзэхгүй юу дөө, тэгэл над чиг юм болох вэ дээ. Ер нь тэгэл тэр балгас луу орсон нэг нь тэгэл яах вэ яах вэ? Ганцаараа битгий ороорой. 10% л ороорой. 10 хэдүүлээ орсон ч бөөнөр байгаа гарч ирж ингээ боддоо. Зүгээр нуугч тоглол, зүгээр нуугч тоглол заяа. Тэгэхэд ч нэг юм харагдан. Зүгээр бичлэг бүгдээрээ бичлэг яв. Франк бичлэг тавтай морил баяртай. За. Бичлэгэндээ тавтай морил бичлэгээ дуустал үзээд коммент хэсэгт сэтгэгдлээ үлдээе. Дараарай. Зүрх судасны өвчтөй бол бичлэгээ болгоомжтой үзээрэй. Анда бити надаа өдөр нь бол наач харна шүү дээ. Харахгүй. Үгүй наа чи энд байгаа гэрлийг харна шүү дээ. За яах вэ? Тэгэл унтрахад наа чи аймар харагдав. Тийм өрөө. Аа яа тэгээ авч. Наач хөлн чи маань маш санагдаад байгаа байхгүй. Өөрөө надыг маш ярих үзэж байгаа шүү. За яг шид шид. Хоёулаа шид даа. Наа чи биш. Наач албат. Би яалаа шидэж. Яг бид нар тарих алга. Дахиад дахиад татаа шид. Одоо шид. Бач. Яг энэ дээр байгаа. Дугаараад. Одоо аль болох өдрөө гаргаж шидэрээ. Андаа чаа тэгээд байвал чамайг бууж дараа чи штэ. Хэвтэг шидэд орохгүй бол. За одоо ийшээ долоохоо бид тулгаа. Бид тэр хөлөж байна. Тэр санаанаас өгч. Андаа бууж ирсэн. Нана байж. Андаа бууж ирсэн. Нана байж. Зогсож яа зогсож. Шил дугаараа ингээд. Үгүй шил дугаарад байсан. Би бүх юм бэ? Эдгээр бичлэгүүдэд зөвхөн дуу бичигдсэн болохоор та нар одоо зургуудыг үзээрэй. Яг авсан хэсгүүдээс үлдсэн бүх зургууд. Бүгдээрээ сэтгэгдлээ үлдээгээрэй. Нүр орж ирдэг шүү..